пүрүв гариг байгаа. Пүрүв гаригта энэ цаг мөчид үзэж та бүхэнд хүрдэг нэвтрүүлэг бол сенсац нэвтрүүлэг байдаг. Ингээд сенсац нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа бүгдрэ хамтдаа хүлээ авч үзцгээе. Үнэн худлын зөвхөн үннийг үзэж та бүхэнд сенсац нэвтрүүлэг тодруулж өгөх болно. Баярлалаа үзэгчдээ сенсац нэвтрүүлэг сенсац номер 1. Яг одоо үзэгч та бүхний дуучин BX-тай уулзах гэж байна. BX ойр дулцсан өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгээ сенсац нэвтрүүлгийг шимтэн үздэг үзэгчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тандартайгаас ойр дулцсангөө. За BX сенсац нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг байнд өртсөн байна. Тэгээд ямар сенсац үл гэж бодож байна өөрөө? Танай сенсацийг нь үздэг. Тэгээд өмнө бас өртчихсэн. Тэгээд ямар ч гэсэн нэг бодлын маш зөв мэдээллийг хүмүүст хүргэж, бичилж хүргэж чаддаг нь бол энэ сенсац нэвтрүүлгийн онцлог гэж боддог. Бас гадуур янз бүрийн яриа хэл одоо сүүлийн үед онлайн цахим хуудсуудаар тийм яг учрыг сайн мэдхгүй янз бүрийн тийм асуудлууд их гардаг болсон. Тэр бүгдийн одоо учрыг олж хужрыг тунгаадаг дандартай баярлаа. За тэгэхээр BX бэлтгэлгүйч гэмээр сенсацийг манай үзэгчд энэ удаад бол маш их асууж өгөөч гэсэн байгаа. Манай нэвтрүүлэг маань шууд явагдаад бас нэлээд хугацааг өнгөрчлөө. Бичлэг шууд гэдэг хоёр янзаар явдаг басан. Тэгээд шууд явж байхад бол BX-ийн талаар за BX-ийг машины ослоороод бас бие нь муу байгаа чимүү зарим нэг үзэгчт маань бас машин орсолт орсон гэсэн энэ үний юм уу гэдэг нь асуудаг өч гэсэн сенсацууд маш их байна л да. Тэгэхээр энэ тал дээр BX бас хэсэг чимээгүй байхдаас машины орсолт ороод өнгөрчихв үе. За тийм явдал бол болоогүй. Гэхдээ яг урт наслахын одоо цондын билгөө. Урт наслахын одоо цондын билгөө. Тэгээд сая чимээгүй байх хугацаанд ер нь гэр бүлийнхаа хүнтэй бас одоо гэр бүлийн бизнестэй тийм бас ажил эхлүүллээ. 4 сараас хойш ерөнхийдөө ингэ Air Agency гэдэг нэртэй тийм олон улсын плэдэд кас одоо тийм ажлыг засвар одоо ингээл тогтчилсан янз бүрийн ажлаас нэхлээд нэлээд завгүй байлаа. Тэгээ энэ хугацаанд бас уран бүтээлээ жоохон цалгартаа болсон бол уучлаарай. Одооноос уран бүтээлээ эхэлж байна. Энэ чимээгүй болохоор энэ өгцсөн болоо гэж одоо айгуул ийм яриа гарсан байх. Ямар ч юм амт сэрэм сайхан явж байна. Тэгэд ямар нэгэн тийм осол аваар тиймд бол өртөөгүй. Тэгэд ажил бийгээд жоохон завгүй дуу хоороноос жоохон хүндэрсэн байж магадгүй уучлаарай. Харам ер нь бол BX мэдчихэж байгаа тий уран бүтээлч хүмүүсийг хүлээж идэг сонсогчдод бол маш их үйж идэг. Тэгээд ялангуяа тэр сонсогчдод бол маш их одоо тийм сонирхолтой мэдээллийг хүлээж идэг. Бас их сониуч байдаг. Тэгээд тэр утгаараа бас BX-ийн төрүүчэн яг өнгөрсөн 7 өдрийн дугаараар нэг завхны гэлөө хаанах юм бэлээ нэг ямар ч хөдөөнөөс хөдөө орнод үзэгч мань холбогдоод BX-ийн аав нь юу найл нутгийнх юм бэ? Айл нутгийн айл сумынх юм бэ? Тэгээ манаа нутгийг сонссон. Тэгээ энэ үний юм уу? BX гэхэр одоо манаа нутг боллоо гэсэн бас сониуч тийм асуултыг тавьчихсан. Тэгэхээр тэр талаар сонирхож байна. Оо тий бас үзэгчдээ бас мдэггүй нэг энэ мэдээллийг бас дандраа айгүй соргог байна. Тэгээд би ерөнхийдөө аавтайгаа амьдралдаа хоёр хүн удаа нэлен багтаа уулзчихсан. Ерөнхийдөө аавтайгаа амьдралдаа хоёр хүн удаа нэлен багтаа уулзчихсан. Тэгээд энэ дуу Who is BX гэх тэр дуунаас бас энэ хүн мэдээллийг авах байх. Тэгээд 2008 онд My Love гэж тоглолт хийжсэн чинь гинт манай одоо аав ээж одоо эмээ гараад ирсэн. Тэгээд одоо хүүтэй манд өстөө манай 96 онд бас 3 дуус эхлэх станцд одоо ослоор үд болчихсан. Тэгээд ээж аав хоёрын манай амьдрал нэлен багт болох байлаа те. Ингээд мэдхгүй явж хагаад ерэн нэг 4-5 оны үед манай эмээ аавтай ч одоо маргааш үүсэн дагуулаад уулзулнаа гэд. Тэгээд 3 дугаар цэцлэгээ станц дээр одоо анх аавтайгаа уулзчихсан. Тэрнээс хойш 1-2 хоо уулзаад тэгээд аав манай бурхан болчихсон. Тэгээд тэр хүмүүсээс ерөөсө таг чиг байжсэн чинь 2008 онд гинт одоо тоглолтын дээр эмээ минь гарч ирсэн. Тэгээд
Аа маань завхан нэг тэгээд ялангуяа сант маргац гээд тэр сумын хүн юм билээ. Тэгээд тэрнээс хойш имитэгээ холбоотой болоод бас аавынхаа нутагт жилдээ нэг удаа очиод уул усанд нь мөргөө тэ гэдэг тийм бас ёстой болсон. Ингээд одоо нөгөө VX чинь завхны хүн бол таараад нөгөө VX чинь завхны хүн бол таараад тийм нэгэ завхны сант маргац гэдэг сумын хүн болж таарсан. Одоо ингээд аавынхаа талын хамаатан задан бүх хүмүүстэй нэг ойр дотн сайхан байгаа. Тэгээд ийм бол энэ үнэн юм. Тэгэхээр завхан нутгийнхаа нэг дуучинтай боллоо. Бас нэг нэмээд нэг дуучинтай боллоо тий. Тэгэхээр ер нь гон араасаа. Тэгэхээр ер нь бол BX-ийг ер нь BX-ийг гурван бүтээлчдийн дунд айгүй их шум гарч идэг. BX-ийг анх BX гэж нэртэ гаргаад ирсэн чинь Баян онгрых гэж шоуж ирсэн дараа нь Архангах гэж явсан. Тэгээд одоо бол завхных болчлоо тий. Тэглээ тэглээ. Бас нэг хэсэг Баян шүнийх болсон. Бас нэг хэсэг Баян шүнийх болсон. Тэгээд яг хоо их л тийм сонин адрамантай л оо тийм ховь тавьсан л байж тээ тэгэл түүхтэй түүхтэй тийм л залуу байна. Тэгэд завхан нутгийнхантаас энэ ташрамт минь хөргий. За тэгээд бас нэг сенсац байна. Тэгэхээр BX-ийг сүүлийн бас давхраа хийлгэсэн гэхэл. Ер нь сүүлийн бол гоо сайхны мис цасд ер нь их газар аваад байна. Тэгээд BX-ийг бас давхраа хийлгэсэн гэсэн шуум гарч ирээд байгаа. Одоо ингээ харахад бол давхраа та байна л да. Тэ энэ яг эхэндээ бол би давхрааг байсан байхгүй. Тэгээд одоо хөксрөөд арьс санаад юм мэдхгүй. Тэгээд ямар ч үс ингэ давхраатай болчихсон. Тэгээд нөгөө зург мурга Facebook ч юм өөр одоо клип мэлипэ гарахаар их BX давхраа хийлгчих пластик тийм мессаж хийлгчих гэж одоо ингэ буруу дашаа яриад байгаа байхгүй. Тэгтээ BX бол давхраатай болсон. Гэхдээ тэр пластик байдлаар л хийлгээгүү гэдэг бас өөр яриан да тийм манай ээж бас нилийн хожи орсон юм билээ л дээ. Хайрцсан жаамаар өөр жишээ. Тэгээд ийм манай гэр бүлийн хүн энд амар имзэлдэг байхгүй юу. Тэгээд зүгээр л ингээд эхэндээ болохоор би нэг ядраад ч юм уу ингээд чартаачдаг гэсэн байхгүй юу. Тэгээд ингээд яон дээр ингээд давхраатай болсон чинь хүмүүс надаа тэгээд хийлэгчжээ. Тэргээл шок гэхээр манай гэр бүлийн хүн энэ тэр айгуу тийм имзэг тусаад би бол өөрөө нэг таахгүй юм шиг байна. Тэгээд энэ тал дээр бас энэ тайлбар хийх нэг зүг байха гэж та бодож байна. Тэгс ямар нэг юм нуугаад байгаа юм шиг тест хэсэг чимээгүй байсан шүү дээ. Тэгээд хийлэгчээд хэсэг хугацаанд одоо идгснийхэн дараа гарч ирээд байгаа юм шиг. Тэгээд чи өөрөө ингэ барьад үзэхгүй цаана ямар нэг аа би бол тоглож байна. Угаасаа яг хийсэн давхар бол мэдгэдэж шүү дээ тийм ээ. Тэгээд яг энэ бол хасаа гинт орсон давхар нь бол мэдгэдэж байна. Тэгээд ерөөхдөө иймэрхүү шар мэдээлэл төрн бэ гэсэн ер нь өөрийн ховийн зүгээс ер нь хэрхэн ханддаг байна. Яг хуу тэгтээ ер нь хүн хүнийг ер нь үгээр амьдруулж үгээр яадаг гэж үгэдэж штэ. Тэгээд ерөөхдөө зарим нэг мэдээллүүд тэгээд дээр тэр дотлын одоо комент гэж одоо тийм маар их хүмүүс айрлт хийдэг болж тэгээд айхтар үг бичдэг болж тэ. Тэгтээ энэ бол хүмүүсийн эрхчлөө гэхдээ бас гоё соёлтой байх хэрэгтэй. Эхэндээ яг анх айгүй имзэгдэг. Тэгээ манай гэр бүлийн хүн бүтгээр анхдаа нийлээд удааг байхад бас манай гэр бүлийн хүн рүү дайралт мэтэр гээл ингээд их имзэгдэлт ханддаг байж байгаа. Одоо бол нэг дасгал гэм үү эсвэл одоо очно чинь аль болох ингээд андрын имсэн саас гэдэг шиг ингээд тайлбар зэр дарууд нь хийгээд явах юм тий. Чухал болсон байна. Тэгээд орон бүтээлч хүмүүс бол урмын үг төгсөө сайх юм хийгэрэгэд зүгээр тэр үг л маш их гоё байдаг шүү. Тэгээд та бүхний бас энэ бас миний бүгдийг одоо инээмсэглэр сайхан сэтгэлээр урмын үгээр бас ингэж хүмүүст хандж бай гэдэг оройтаас нэг дээрээ нэгдий. За тийм би төгсгөл асууя. Тэгээ одоо нэр эйженсигийн талаар бас тийм ээ. Би одоо жишээ нь одоо баг оны дараахан байна уу бас Европ руу явах гал юм л та. Тэгэл яг надтай адилхан бас ийм жишээ явах гэж байдаг, олон улс руу явах гэж байдаг маш олон үзэгчд байдаг бах.
Тийм учраас энэ тал дээр бас танай компани зүгээс бас ямар үйл ажиллагаа явуулдгийг яаж холбогддог юм бэ? Бас энэ талаар мэдээлэл өгөх тойлоо яриагаад басах тийм. А манайх бол яг бусад блидинг касуутай адилхан олон улсын тийм онгоцны тийс борлуулж байгаа. Тэгээд мэдээж гэр бүлийн хөнгөлөлт янз бүрийн одоо хүмүүс сэргийн дээр их сонирхдаг. Тэгээд агаарын агент буюу одоо зөвч гэсэн тийм эйр эйженси гэдэг нэртэй тийм нэртэй компани байгаа. Тэгээд 7/11/33/22 гэдэг утсаараа бас холбогдоод плэдэд захиалж байна. Тэгээд он гараад айгуу гоё промошн одоо олон нийтийн тийм итгэжүүлэлт маркетинг юм уу хийгдэж эхэлнэ. Тэр тэгэхээр хүмүүст айгуу гоё нээлттэй болох байх. Тэгээд та бүхний бас манай гэр бүлийн бас энэ ягаар үйлчлүүлэрээ бас энэ миний одоо нэг бяцхан хувийн жижиг гэн студ байгаа тийм. Эндээ одоо дуугаа бас биччин одоо демогоо тий тэгээд бас видеогоо хийчин ингээл ямар ч хэсэн ажлуудаа төлөвлөж байна. Манай дээр одоо энэрэл болон цэцээ гэдэг залуу ур мэтэлчд манаас ирж бидний ажил одоо ямар дуу одоо хөгжмийн дээр урлагийн тэр орчин бас эндээ бүрдүүлчих гэдэг тэгэл ийм байдалтай ажиллаж амьдарч байна. Тэгээд сайхан шинэ ур мэтэлүүдээр иргэн иргэн уулзъя. За баярлалаа сенсац нэвтрүүлэг манахаар зочилж Илэн Далангуу сайхан ярьцлах хэсэг маш их баярлалаа. Сенсац нэвтрүүлэг үргэлжилсээр байна. За тэгээд үзэгчдээ би бас нэг ярьсних бүр нилээд сенсацтай баг гарч байна тийм ээ. Магадгүй нэрээ үнэн шүү. Хэд баг сарын дараа ч юм уу эсвэл баг ганц 2-7 хоногийн дараа ер нь бол намайг ирж авахаас ч өмнө BX Soy Business эхлүүлж одоо ийм компанитай боллоо гэсэн мис бас сенсац гарах лсэн баг. Тэр үед нь би аягүй л ирээл үнэн нь болоо гэж асах байсан баг. Тэгтээ өөрөө урчлаад баг ирчлээ тийм ээ. За тэгээд баярлалаа уран бүтээлээр нь болон дараа дараагийн үйл ажиллагаануудаар нас эргээ олцгаая. За баярлалаа тэгээд дандрынхаа ажил бас нэвтрүүлэг ажилд нь өндөр амжилтыг хүсье. Аз жаргалтай сайн сайхан олон зүйлэр илүү дэлгэг сайхан өгтөөрэй. Баярлалаа. Сенсац үргэлжилсээр. Баярлалаа үзэгчдээ сенсац нэвтрүүлэг сенсац номер. Яг одоо үзэгч та бүхний мотив хамтлагийн сайнатаа уулзуулах гэж байна. Тэгэхээр сайн өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд. Сенсацар бас яг уулзах байгаад бас яг сонирхол байна. Тэгэхээр сенсац нэвтрүүлгийн хараанд байнд бол сайн анхудаа өртөж байна. Тэгээд мотив хамтлагаар өмнөөс нэг өртөж исэн санагдчих байна. Тэгээд энэ удаад сайн өөр нь ямар сенсацд өртсөн бол гэж бодож байна, таамаглаж байна уу? За би бол гайхал энэ одоо яг миний хувьд бол хамтлагаараа бол нэг тэгж айх төр юу байхгүй. Тэгээд тэр зэн одоо би гэхээр одоо яг миний хувьд бол гэж сенсац өртсөн бол яг сайн бас олж мэдэхгүй л бас гайхал байна. За тэгэхээр алдарт пицца дагалдаж ирээл бас эсвэл ингээд энэ дэрүүгээр зарагдаад байдаг нэг сэтгүүл байдаг. За энэ дээр сайныг энэ тухай бас нэг зүйлийг бичсэн байна л да. Энэ сайна нэгэн бааранд ерөөхдөө зодоо нүдэ хийгээд тэгээ бас тооцоон дээр бас мөнгөн гинжээ үлдээх хэмжээний шоуудсан байна. Тэгээ ерөөхдөө яг нийтлэн гэх юм бол сайнаг ерөөсө 10 жил байхасаа эхлээд урлаг спорт одоо янз бүрийн спортын зүйлүүдээр төрлүүдэр хичээлдэг байж байгаа. Тэрийг одоо тэрэндээ амжилт гаргаагүй үндсээр урлаг руу орсон гэж байгаа. За тэгээд саяхан бол тэр бааранд бол тэгэл сайнаг одоо тооцоо хийх болсон ч одоо ингээд мөнгө төгрөгөнд байхгүй ч юм уу. Тэгээд мөнгөн гинж үлдээгээд бас барьцаан тавиад гарсан гэдэг байгаа шүү. Тэгээд зүгээрч гарчихгүй бас одоо нүдэн тэнд бас үүмэлсэн сурагтай. Энэ тал дээр сайнаа өөрөө олж уншихгүй юу ер нь. Тийм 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 энэ чинь юу яасан? Нилэн дээр бичигдсэн байсан юм аа. Тэгээд ер нь сайтуудаар ч юм уу тэгэл сэтгүүл дээр мэрсэр нэг ганц хоёр өнөөр бичсэн байдаг. Тэгээд ерөөсө тоодох байхгүй. Тэгээд тэр болгоныг нэг аашуудгүй. Угаасаа би ингэсэн биш гэж бодлоо. Тэгээд хайчдаг байхгүй. Тэгээд арайч ингэж бол сенсацт нь хөөрнө гэж бас бодсонгүй. Ер нь бол тийм тийм уншсан байсан. Би өөрөө ч уншсан.
Энэ тал дээр яг үнэн нь худлаа юу? Манай үзэгчд маань сенсац төвтрөлгөн сүүлийн үед шууд явдаг болсон байхгүй юу? Аа тэгээд зарим үзэгчд холбогдоод энэ талаар сенсац аль хэдийн гарсан байсан. Одоо хүртэл одоо үнэн худал нь мидэгдэхгүй ингээд явагдаад байдаг. Үнэхээр яг тэгс юм уу гэдгийг бас сенсац эзнээс асууж өгөөч гэсэн сандууд маш их ирдیں۔ Тэгээд яг үнэхээр үнэн үү? Яасан үнэхээр зодоо игээд бас гин мөнгөн гинж одоо хүзүнд нь байд юм аа. За за за. За энийг бол зүгээр тухайд би өөрөө яг уншаа сууж байхдаа нэр яах гэж юм бичтэн бэл гэж бас бодож уншчихлаа. Тэгээд мэдээж энэ бол худлаа. Тэ худлаа гэж би бол өөрөө яг амбардам хэлмээр байна. Тэгээд нэгт гэх юм бол за миний хувьд бол яг шоудаад Барсингэнд ороод байх ер нь нэг дургу. Би нэг хин тэнгэр одоо шоу баардаг хэсэж явах дургу байдаг. Тэгээ хоёрт гэх юм бол бас тэрэн дээр нам бүхөрлддэг. Тэгээд волейбол тоглоддаг, сакс тоглоддаг бас бичсэн байсан. Тэгээд би бол 10 жил ерөөсөө спортын чиглэлийн ямар ч тэмцээн оролдоно ер нь орж үзээгүй. Аль секс тоглож явж үзээгүй. Тэгээ ямар ч гэсэн аль дөрөвдөр ангиас оч би хүүхдийн ордны дуулагч нууланд анх орсон. Тэгээ тэрнээс хойш би дуучин болно гэдэг мөрөөдөлтэй байсан. Тэгээ яг тэр чиглэлээр л явж байгаа. Тий. Тэгэхээр бол ерөөс спортын тал дээр бол одоо ер нь бол муу гэж хэлж болно. Тий. Сайн ямар нэг юм нуугаад байгаа юм шиг үсттэй. Ер нь мөнгөн гэж зүудг юм уу? Мөнгөн гэж тавьцсан гэдэг байгаа шүү. За. Тэгээ би бас энэ дээр их гайхсан байхгүй юу? Бааранд амын гол нь жижиг баар нэ гэдэг шүү бас нэг жижиг за тийм байна за тэгээд баар нь хамгийн гол нь мөнгөн гинж бас тооцоон дээр авдаг хүмүүс бас байдаг юм байна те тэгээд миний хувьд бол мөнгөн гинж ер нь нэг тэгж айхтар юм бол зүгдүү гинж бүгэж нэг тэгж зүгэд ээ юм л та тэгээд мөнгөн гинж бол 10 жилдээ л зүгдүү гэсэн тэгээд хамгийн гол нь дэр чинь нэг мөнгөн гинж бааранд авахул гэдгийг сонирн байгаа байхгүй те тэрэн дээр нь л яг энэ хамгийн одоо буруу ташаа мэдээлэл нь энэ хүү ганц хөлбөр ярил гараад ирж байгаа юм л та тэгж л бодоод байна. Тэрнээс одоо өөр мөр гэсэн бол ядаж бас те байж болохоор байсан байгаа. Ядаж манетын ч юм алтан гэж хэлчихгүй те. Тэгвэл ядаж хүмүүс итгэхэр байхгүй те хүн уншаач гэсэн. Гэхдээ бол ер нь бол мөнгөн гинж бол зүгөөгөө удцсан те зүгдүүч байсан. Тэгээ зотоон үдэ хийсэн гэдэг байгаа шүү дээ. Зотоон үдэ хийсэн юм уу? Тэгээ хамгийн гол нь яг тийм болоог болохоор би гайхаад байгаа байхгүй юу? Би одоо зодоо хийгээгүй гэж хэлэх юм уу те? Хийсэн гэж хэлэх юм уу те? Хамгийн гол тийм болоог. Тэгэхээр одоо ерөөсөө энэ бол цэвэр ташаа мэдээл гэж хэлж болно те? Одоо ерөөсөө сүүлийн бүхэл аюуд тийм шар мэдээ маш их ер нь сэтгүүл сон дээр их гардаг болсон байлээ. Тэгээд тэрнтэй ч холбоотой бас хэнийг ч хамаагүй юу ч хамаагүй бичлэгэл болцсон байлээ. Тэгээд яг л тэгээд би энэ талаар бас нэр юу яаж утсан юм. Инфо сэтгэл дээр гарцсан байсан л та. Тэгээд би инфогийн бас редактор л үн тэ өөрөө холбогдоод би хэлсэн л тай. Яагаад ингэж байгаа юм бичиж байгаа юм бэ? Тэ энэ бол шал ташаа мэдээлэл биш тэ хин н оруулсан бэ гэсэн чинь. Манай нэг залуу сэтгүүлч байсан. Тэгээд тэр ингэж бичсэн байсан. Тэгээд оруулж болох юм гэсэн чинь яг үнэн баримттай тийм мэдээл болно гэд хэлэхээр нь оруулсан юм аа. Тэгэхээр би бүр өөрөө хэлэхгүй наач мөр шал худлаа юм та нар ингэж яаж юм аа гэсэн чинь. За бид нар ямарсан тэр сэтгүүлчтэйгаа тийм хариуцлах тооцноо. Хариуцлах тооцсоё гэд тэгжэл хэлсэн. Тэгээд өөр одоо надад юу ч хэлээгүй. Тэгээд залруулаа ингээд ийг гэсэн юм бол юу ч яриагүй. Тэгээд тийм л байд юм байна лээ. Тэг их тоодгүй юм байна лээ. Яг тийм мэдээллийн залруулагыг бол сенсац төрөл хийгээ яваад байдаг байхгүй юу? За тийм ойлоо үзэгч төрөө хараад худлаа шүү энэ мэдээлгээд албан ёсоор хэлээд хамгаад аруулч тээ. За тэгээд ямар ч үсэн энэ хүн мэдээлэл дээр архитан согтуурж одоо мөнгөн гинжээ тавьсан энэ мэдээлэл бол одоо ховын худлаа шүү гэж хэлмээр байна тээ. Ер нь иймэрхүү мэдээлэл дээр сайн нэг авчихсан ер нь нотын хамтлагийн яаж ханддаг вэ? Бусад урамтэлждэг ч гэсэн ер нь урлагийнх нэг шар мэдээлэл бол ингээл дайраал өнгөрч идэг тийм ээ. Тэгээд энэ дээр ер нь ямар бодолтой явдаг вэ? Тэг ер нь бол нэг тэгж өртөөд байгаагүй л дээ. Тэг миний хувьд бол яг тэр бол нэг анхны л байсан. Тэгээд ер нь бол иймэрхүү юм нэг тоох ч юм уу те. Сая бол би бас жоохон хэлж мэлсэн. Тэгээд одоо бол ер нь таашд бол иймэрхүү юм тэр байтгал юмнууд бас бичигдэх л багтай цаашаа.
Тэгээд нэг тоохоч валидол гэж бодоод байгаа шүү дээ. Тэр болгоны араас гүгээл ингээд ийм ингэсэн тэгсэн гээл тэ. Тэр болгоныг залруулж яриад гол нь яг үзэгчд маань өөрсдийнхөө орол тэ маш сайн тунгаах хэрэгтэй хуу хүн ерөөхдөө ямар шиг хүн байдаг үлээ ийм лээ гэдэг талаас нь тэ маш олон талын бас мэдээлүүд байгаа болохоор тэр болгоны сайн бодож үзэж байгаа бас үнэн зөв нь өөртөө бас сайн бодож тунгаах нь зүйтэй байх. Тэгээд мөн бас сенсацар тэ сенсацар байнга үзэж бас тэрийг яг үнэн уудлын бас яг мэдж явах нь зүйтэй болоо гэж бодож байна. За баярлалаа сенсацид өртөж сенсац нэвтрүүлэх юм бас урилгыг аван оролцож байгаад бас маш их баярлалаа. Тэгэд манай үзэгчд бол байнгын намайг татаж хангаж идэг. Энэ талаар мэдээллийг авч өгчээ гэгээд зарим уран бүтээлчд манд бүр ингээд цухтаагаад байдаг. Тэгэд саний хувьд бол яг өөрө би офис дээр нь шууд орж ирээд авчлаа. Тэгэд утахгүй бас уран бүтээлээр нь хэрэгэд болцоцгаая. За тэгэлгүй баяр таа.